Сайн байцгаана уу? Дорнод аймгийн Хэрлэн сумын 2 дугаар сургуулийн математикийн багш Отгон Цэцэг байна. Өнөөдөр та бүхэнд энэ хичээлийн жилд дунд ангийн суралцагчдад хэрэгжиж буй Eduten хөтөлбөрийн тухай товч мэдээлэл өгөх гэж байна. Эцэг эхчүүд та бүхэн уг хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бидэнтэй хамтран ажиллана гэдэгт итгэж байна. Eduten гэж юу вэ? Математикийн сургалтын дижитал шийдэл. Сургуулийн удирдлагууд сургуулийн бүх статистик мэдээллийг хянах эрхтэй. Сургуулийнхаа талаарх бүх мэдээллийг тухайн цаг мөчид авч өгөгдөл мэдээлэлд суурилсан шийдвэр гаргалт, багш нарт дэмжлэг үзүүлэх зэрэгт ашиглана. Eduten бодит цагийн ажлыг харуулдаг. Энэ нь багш нарт хамгийн чухал буюу багшлахуйгаа явуулаад сурагчидтайгаа илүү ажиллах боломжтой болно гэсэн үг. Eduten мөн автомат үнэлгээ хийж өгснөөр багш үр дүнг ашиглан суралцагчдаа шуурхай туслах бололцоог олгодог. Eduten энгийн атлаа чухал хэрэгтэй мэдээллийг эцэг эхчүүдэд гаргаж өгдөг бөгөөд багш үүнийг суралцагчдынхаа хичээлийн явц, амжилтыг эцэг эх, асран хамгаалагчидтай хуваалцахад ашиглана. Eduten бол Финляндийн боловсролын шилдэг арга зүй бүхий хиймэл оюун ухаан ба тоглоомын арга зүйд суурилсан математикийн цахим платформ юм. Eduten цахим платформын давуу талууд: хувь хүнд тохирсон даалгавар, шууд үнэлгээ, зөвлөмж, автомат үнэлгээ, тоглоомжуулсан орчин. Суралцах үед үзүүлэх нөлөөлөл. Eduten цахим багшлах үе суралцах үеийн талаарх 15 жилийн судалгаанд тулгуурласан дэлхийд даяарх олон 10 судалгаагаар сурагчдын суралцах үе хурдан хугацаанд сайжирч буй нь батлагдсан. Математикийн гүйцэтгэл 39 хувиар сайжирсан. Хичээлийн эзэмшилт 45 хувиар нэмэгдсэн. 6-7 хоногт 20%-ийн ахиц гарч байсан. Eduten манай сургууль дээр дунд ангийн суралцагчдад буюу 6-аас 9 дугаар ангийн суралцагчдад лав пүрэв гарагт 40 минутаар хичээлэлдэг. Суралцагчдын идэвх оролцооны талаар хичээлийн эхэнд хэлэлцүүлэг хийж хэвшсэн, үүний үр дүнд суралцагчдын идэвх нэмэгдсэн. Сургуулийн 15 ширхэг суурин компьютер болон 23 ширхэг таблетыг авч ашиглах бүрэн боломжтой. Манай сургуулийн 6-аас 9 дугаар ангийн сурагчид 510 хүрэл цом, 372 алтан цом, 135 алмаазан цом авсан байна. Эцэг эхчүүд Eduten дээр хүүхэддээ хэрхэн туслах вэ? Эцэг эхчүүд Eduten дээр хүүхдийн суралцах үйл явцад эергээр оролцсоноор сургалтын үр дүн эрс сайжирдаг. Эцэг эхийн эрхээр нэвтэрч хүүхдийн гүйцэтгэл оролдлого, оног тогтмол хянах боломжтой. Хүүхдийг ямар нэгэн дарамтгүйгээр өөрийн хурдыг дэмжиж, алдааг ойлгоход нь туслах нь хамгийн үр дүнтэй. Өдөр бүр 10-аас 15 минут ашиглах нь хамгийн үр дүнтэй давталт болдог. Анхаарал төвлөрөх орчин, тохиромжтой техник, интернет холболт нь суралцах үйл нөлөөлнө. Eduten-ий цом урамшууллыг дагуулан хүүхдээ магтаж дэмжинэ. Гэр бүл, сургууль нэгдвэл хөгжлийн хаалга нээгдэнэ. Анхаарал хандуулсанд баярлалаа.